Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн 22-1 болон 22-5 28-4-р залтуудаар аж ахуйн нэгжүүд маань хөнгөлөлтөнд хамрагдах буюу илүү төсөн татвараа буцаа авах боломжтой. За, эдгээр аж ахуйн нэгжүүд хөнгөлөлтөнд хамрагдах аж ахуйн нэгжүүд маань аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн 22-1-1-3, 22-8-1-8-8-р залтууд буюу хоригдсан залтуудад үйл ажиллагаа явуулдаггүй бол хөнгөлөлтөнд хамрагдах боломжтой. За, хөнгөлөлтөнд тгээс 3,500 сая төгрөгийн орлоготой аж ахуйн нэгжүүд маань 1% татвар төлөхөр байгаа. За, энэ залтанд маань тгээс 300 сая төгрөгийн орлоготой аж ахуйн нэгжүүд маань, за, аж ахуйн нэгжийнхаа тайланг өгтөө e-tax имтаацгийн сайтараа ороод орлого засах гэдэг товчийг дарж тгээс 300 сая гэдэг сонголтыг хийснээр та бүхэн шууд 1% татвар төлөх боломжтой. За, 300-аас 1,500 сая төгрөгийн орлоготой аж ахуйн нэгжүүд маань тайлангаа e-tax имтаацгийн сайтараа орж тайлангаа илгээгээд, за, 10% татвараа төлөхөөр тайлагнаад HM02-8 буюу хөнгөлөлтөнд хамрагдах гэсэн хэсгийг бөглөж өгснөөр та бүхэн 90% буцаа олголтыг авна гэсэн үг. За, энэ маань 100% татвараа төлөөд 90% буцааж авна. За, 1,500-аас дээш орлоготой аж ахуйн нэгжүүд маань 22-8-1-8 хүртэлх хоригдсан залтуудад үйл ажиллагаа явуулдаггүй бол тухайн аж ахуйн нэгжүүд маань 1,500-аас дээш төгрөгийн орлоготой, за, тухайн орон нутгаар компани нь үйл ажиллагаа явуулдаг, за, 2-оос дээш татвар төлөгч иргэн маань нийгмийн даатгалд төлд баталгаажуулдаг байх юм бол энэ хөнгөлөлтөнд хамрагдах боломжтой. За, энэ хөнгөлөлт маань юу вэ гэхээр, за, аймаг сум нь нийслэлээс 500 км аслагдсан байх юм бол 50% хөнгөлөлтөнд хамрагдана. За, 1000 буюу 1000-аас дээш хамрагдсан км-ийн хол оршдог бол 90% хөнгөлөлтөнд хамрагдах боломжтой байгаа. За, татвар төлөгч иргэд маань хөнгөлөлтөндөө хамрагдахын тулд хуулийн хугацаанд нь тайлангаа эрүүлж, хуулийн хугацаанд нь татвараа төлсөн байх ёстой. За, хуулийн хугацаа гэдэг маань, за, татварын ерөнхий хуулиараа төлөх тайлагнах хугацаа 1 байдаг. Тийм учраас та бүхэн 2 сарын 10-ны дотор тайлангаа илгээж, 2 сарын 10-ны дотор татвараа бүрэн төлж барагдуулсан байх ёстой.